манайха энэ миний нэг ойгоос аваад идэхээрээ энэ ойд зөндөө хөргцсөн байсан би та нарт үзүүлэлтсэн цэцэг энэ ингээ тарай. Хавар намар өвөл цэцгэлэн энэ хөтөнд ийм гоё цэцэг байна. Энийг та бүхэн тарайрай. Хаврын яргуу гараад ирсэн. Миний энэ хашлагыг дагаад ингээ сайхан яргуунууд орчихсан байна. Энэ рүү. Зэйн гоё өвөл хүүтэнд ийм төсвөртэй юм чи манай орны нөхцөлд би бол энийг сайхан орхох ах гэж бодоод байна. Тийм ч та бүхэн энийг тариарай. Ойд явж хахад энэ зөндөө таардгийн. Зэйн хөрхөн бас тасн дээр цэцгэлдэг ийм гоё цэцэг байна. Ашлах тагаад гарч ирсэн. Хөрхнө тара. Хөрхнө тара. Хариярга. Энэ хамгийн хөрхөн хара. Нэрго. Бүр юм бай том. Дэлбэлцсэн. За энд ирээс гараад ирцсэн. Ийм хөрхөн. За нэг юм байна да. Тэр их сайхан өнгөрүүлээрээ.